Сайн байна уу? Relative багийн тоглогч хаастлаа байна. Тэгээд намайг 10 дэнгийн нар утга гэдэг 21 настай. Тэгээд Сингапур улсад Relative багтай жилийн хугацаатай гэрээтэй байжгаад тэгээд Монголд ирсэн байна. That's actually a surprise for me. I was like playing pops and every day and just playing for fun or something. Then suddenly just I see the post from the Reddit and they're like, we are the Relative, we just looking for a position for a player. If you want to join, you try out with us or something. Then I tried and I was just invited. Draft here, Kazu, because that means the bands are going to be relatively informed. They should know each other pretty well here. Anything that you want to draw attention to for the folks at home off of these early bands? Yeah, I would say. За тэгээд Монголд байхдаа бол IMG Монгол C13 Ability гэсэн багууд тоглож байгаа. Тэгээд яг сүүлийн жилдээ Relative гэсэн Сингапур улсын мэрэгжлийн баг тоглож байгаад ирлээ. Тэгээд зарим үед стрим хийж байгаа хүмүүс нэг тоглолтын дундаа ашигладаг Dota 2 тоглолтын дундаа байдаг settings болон ямар гэр ашиглаж тоглодог вэ гэсэн тиймэрхүү асуултууд орж ирдэг байсан болохоо тэрэндээ өнөөдөр хариулах гэсэн тийм бичлэг хийж байгаа юм аа. За миний гэр бол эхлээд миний keyboard болохоор Logitech-ийн зөв G Pro гэдэг Blue Switch-тэй keyboard байгаа. Тэгээ mouse нь болохоор Logitech G903 гэдэг wireless mouse байгаа. Чивч нь болохоор Logitech G Pro гэ бас юутай адилхан нэртэй байгаа. За тэгээ миний компьютерийн үзүүлэлт болохоор i5-ийн 9-дүгээр үе. Тэгээд 16 GB RAM. Тэгээ граф карт нь болохоор 1660 Ti юм байна. Тэгээ Dota 2-ын instinct-с орч харуулъя да. За зөөр ямарчсан тийм subti session болон зөөр Азийн бүстэн топ 36 тэгээд яг rank MMR-ны хувьд болохоор 9350 тэй байгаа юм байна. За settings-ийн хувьд ихэнх баатар дээр зөвөр энгийн зөвөр cast дээр нь тоглолдог байгаа. Тэгээд зарим skill-үүд зарим item-ны юм дээр л юм дээр quick cast ашигладаг. Тэгээд одоо харж байгаачлан зөвөр cast-ын дээрээ 4 work тэй. Тэгээд quick cast-ын дээрээ бас 3 та юм байна. Тэгээд юуныхаа байгалаа сундаг item-ыг бас quick cast-тай тоглолт юм байна. За бүр ойлгомжтой болгохын тулд би бүгдийн эхнээс нь яг default болгож байгаа. Тэгээд өөрөө тохируулж үзүүлж, тэгээд жоохон тайлбартай хийж үзүүл. За эхний хэлжин болохоор энэ нь бас юм байт юм байна лээ. Ингээд 3 сонголтын ингэж гаргаж ирдэг байна. Энэ ингэр үлээ. Нэгөр юм байна. А дүнгийн зарим хүмүүс болохоор иймэрэй байдаг. Enable cook cast гэхээр ингээд тэр чигээр нь бүх settings-ыг нь юу болгочдөг. Antonius ч юм байна. Бүх settings-ыг нь юу болгочдөг. Enable юу болгоч, cook cast-тай болгочдөг. Тэрийг дасалж 2-3 амин cook cast-тай болгохын тулд энийг идэвхжүүлнэ. Эхлээд хамгийн ихэнд. За тэгээд ихэнх баатарууд би зүгээр л QWR гэдэг яг зөв caster нь тоглодог болохоор энийг нэг амар хүрдэг. Зарим баатар, зарим жишээл яг картаа оруулсан баатар гэх юм л Ace Bridge Rubik иймэрхүү баатарууд дээр л Cookcast оруулж ирдэг. За item-ийн хувьд болохоор дандаа Cookcast-тай тоглодог байгаа ихэнх юмнуудыг. За ихэс нь харуулъя. За бүгдийн ихтэй арилгах чи. TP өгөөсө TP үсгэн дээр байгаа. Хамгийн ихний үсгэн дээрээ зүгээр амар casual item нь танго эсвэл зүгээр л байдаг item-ыг ашигладаг. Нөх амар сүртэй юм ашигладаг. Зүгээр W. Тэгээд Alt Q ашигладаг. Дараагийнх нь Alt W. Гуравтх нь C. Тэгээд энэ уул нь би TP энэ дээр тусаа гарч ирэхээс өмнө миний нэгэн тон дээр TP байдаг байсан. Тэгээд одоо болохоор TP гадарсан болохоор зөв шинэ slot дээр энэ дээр нэг force stop ч юм уу тиймэрхүү юм байна. Дараад нь яг яаж ашиглах нэг дахиад нэг жижиг юм дээр харуулна. За Q custom дээр болохоор 2 Z V тэн дээр space болгочдөг байгаа. За би дараад нь яг яагаад ийм болгодог, тэгээ ямар item-уудтай тохиромжтой гэдгийг галт харуулна. За тэгээ мэдээж эдгээр нь бол яг хэвээр байгаа. Энэ дахиагаа яаж дуудах эсвэл chat wheel-ээ яаж ашиглах гэдэр гээд. Move. За их хамгийн ихнийх дээр бол move яадаг. Би support юм болохоор нэг банк зэрэг зөхөд юм эсвэл attack өгөх гэдэг шаардлагагүй зүгээр тийм move тушаал аягүй чухал гэдэг болохоор карта орхиноор зүгээр tab болгочтой. За дараагийнх нь дахин доторх item-ыг дахиад гоо хийх болон дахин доторс авах гэдэг хоёр юм аа. Alt 1 2 болгочтой. Тэгээд scanning alt. Би дараад нэг бүгдийг нь яаж яагаад юм болгоод яагаад ашиглахад амархан бай гэдгийг нэг юугаар харуулна. Demo-ор оруулж байгаа бүгдийг нь харуулж өг. Тэг hot key үед үгээс нэг иймэрхүү лэн working-ийн үед бол нэг аймас үртэй чухал юм байхгүй яг ямар баатар ямар item ухаас амарч итэргээ нэг тухайн үед нь жоохон өөрчлөлт. Тийм л байна.
За, одоо option энэ болохоор миний хувьд айгүй чухал settings-үүд нэг энэ автотак буюу нэг айлын ямар нэг юм ойртонгууд автоматар цогтдог болгоод ийм settings support хүний хувьд нэг тийм чухал гэж үздэг болохоор ерөнхийдөө ячдаг. Зөвхөн өөрөө тушаалаа өгдөг бол нэмэр болгочдөг. Тэгээ энэ юун ч гэсэн а зөвхөн нөгөө юу Dominator-ор item айлын creep-ийг оруулах, байгаад оруулах ч юм уу тийм өөрийн баттерс гаднах control-той тийм амьтад орж ирэх юм бол тэтрийг нь автакт болгочтой. Яг тэгвэл би нөө өөрөө зөвхөн нэг баттераар support хийж тоглодог болохоор бос юмнуудыг жоохон тийм micro skill-тэй жоохон сайн хөгжүүлж амжааг байгаа гэж хэлэх юм уу. Тэгээд хүмүүс янз бүрээр л тоглолт юм байна. Одоо жишээлбэл энэ юу гэдэг энэ enable screen shake буюу айлын instant гэх юм бол камер чинь баг зэрэг чичирдэг ч юм уу тиймэрхүү. Миний хувьд жаахан нэг яг нэг бат дээр төвлөрөл олон юм өдөртөхгүй яг тийм фокус алдахгүй тоглохын тулд иймэрхүү юмнууд их жоохон унтрааж тоглодог. Тэгэхгүй бол одоо жишээлбэл спорт дан эхлэх спортыг хамгийн түрүүнд стандарж алах ч юм уу тиймэрхүү юм тоглолт амирх гардаг болохоор сандрал байхгүй тэгээд уртдах юм а яг хийж чадах тийм юмнууд яавал тиймэрхүү юм туслахаар тэр бүх юмнуудыг хийх хэрэгтэй. Тэгэхээр яг иймэрхүү юмнууд ер нь унтрааж тоглодог байгаа. За эхнээс нь ийм температур харъя. За автотакийг л угаасаа унтраахан тодорхой спорт үнэ үед модон дотор нуудах ч юм уу тийм их нууцсан байрлалаас юугаа контрол алдаж зөвх тиймэрхүү юм их шиг гардаг болохоор. За энэ камерын хувьд болохоор бас юу юм байна аа. Баатар үхээд амлингууд шууд төвдөр камер очдаг. Энэ бас амар хэрэггүй спортуудын хувьд. Яг гэвэл map одоо энийг map-г харах юм бол манай мид баатар гол дээр ямар нэгэн байдлаар асуудал үүсэх юм бол үхээд 5 секундээр амлах шиг бол тэнцээ газ цаг алдахгүй буухын тулд энэ settings-ийг байхгүй болох хэрэгтэй. Яг гэвэл үхэхээр Үхээд амлингууд шууд төвдөр камер очдог. Иймэрхүү жижигэн сэт. Ер нь зүгээр яг миний хувьд болохоор дотог тавилахтаа юу болдог? Юм сатарахгүйгээ тэг өөрийнхөө хийх ёстой юмыг амар фокустай хийхийн тулд туслах бүх юмнуудыг л энэ анхаас нь хийж үзээл яг ийм болох юм гэдгээр нэг үздсэн юм байна. Үзээд хэд бүгдийг хийж эхэлсэн юм байна. За эдгээр бол бас нэг тийм амар сүртэй, бос нь бол нэг амар сүртэй юмнууд юм их биш баха. Одоо энэ баатарын энэ хэмжээ ч юм уу. Тэгвэл оолтоо дарахаар юу гарч ирсэн юм гэдэг нь. А бас шүн олгохчул айгүй зүгээр. А бас зарим хүмүүс тэлхэд энэ юу? Энэ шүн олгох, скол, кейбордны гэрэл, маусны гэрэл ч юм уу, илүүтэй гэрэлүүд байх юм бол ер нь унтраага тохиолдсон дээр. Яг гэвэл ямар нэгэн байдлаар гэрэл өөрчлөгдөх скол map хитрэх ер нь зөв тод гэрэл ч юм уу, хитрхийн юунаас тоглож явах явцтай жоохон татгалцах хэрэгтэй. Яг гэвэл заримдаа өнгө өөрчлөгдөх скол хитрхийн тод гэрэлтэй байжгаад зүгээр тэмцээний үеэр амар 50 байдал ч юм уу тоглохынгүүд яг нэг яг зүгээр үедээ тоглолдог тийм юм өксэд байдаг. Тэр анхнаасаа юугаар сурчлаа айгүй амар илүү төвтэй мэрэглэхгүй яг зүгээр өөрт дэвтэхнэр сурчих юм бол за би дараад нь энэ setting work тодорхой эднэрийг тэгээд энэ tp-ийн юмнууд бүгдийг найж ашиглахыг харуул. Эхний хэлжинд эднэрийг зүгээр яг яаж ашигладаг вэ гэдгийг харуулах гэсэн. За нэг иймэрхүү юм байна. За энэ бол угаас тодорхой тоглогч болгон л хийдэг байх зүгээр миний fps болон ping хэдтэй байна гэдгийг заавал ping гэж бичиж авах шаардлагаар хардаг эднэр. Ан видеогийн хувьд бас яадаг. Хамгийн basic дээр хамгийн баг дээр нь тавьж хагаад дотлын эдрэг харин жоохон тулах мэт темирхүү байдлаар тоглолдог. Тэр нь энэ донд амар олон хэрэггүй юмнууд байгаа. Нэг мод тоглож явахд мод хөдлөх скол усны нэг жижиг хөдлөх юм уу. Би өөрөө нэг жоохон фокус жоохон амархан алддаг юмнэн дээр тоглолтын дундаа тэгээ тийм болохоор яг өөртөө бол агай эффект нэрэл хийж байгаа. Тэгээ бос темирх хүмүүс байгаа бол бас иймэрхүү мини сетингсээс жоо хараад авах зүгээр байна. Тэгээ жирийн үедээ бол мэдээж яадаг байгаа. Ментор юугаан жижигхан болгож за 1600 харьцан 900 миний амцалт нь очи тоглолт байх та. Тэгээ зүгээр видео хийж байгаа болохоор бүтнээр харуулж байгаа. Дооны хувьд на энэ бас амар юу. Бас жоохон миний хувьд жоохон чухал хэсгүүд нэг гэм саунд итгэхийх байх юм бол айлын баатар дискэд болон манай баатар дискэд зарим скилүүд итгэхийг чанга дуутайгаас бол жижигхэн мэдээллүүд алдах. Скол энэ хөгжмийн үед итгэхийг чанга байх юм бол айгүйх сатаарл өгдөг. Тэгээ нэг тиймэрхүү л анда. Тэр нь миний яг settings ерөнхийдөө бол зурж байгаа. Яг нэг фокустай тэгээд нэг олон юм бодохгүй яг зөвөр яг өөрөө хийх юм хийх юм support хүний үүргээр тохиолддог л ер нь settings ер нь байгаа бах та. За эхний хэлжин за эхнээс нь hotkey-нээс нь галт ганц хоёр хэмд хараалье. За миний хамгийн тоглолт дуртай баатаруудын нэг бол Hertz би 313 миний хамгийн их тоглосон баатар байгаа миний аккаунтар. Тэгээ яг hotkey яаж ашигладаг вэ гэдгийг харуулъя. За түрүүний нэг энийг хэрвээ
Энийг хэрвээ ингээ унтраацсан байх юм бол бүх скил нь юутай болчихно гэсэн штэ. За энэ дээр яагаад тийм байх хэвээр байх гэдгийг яг яаж үзүүлээ. Харуулж үзүүлээ. За Эрцбритийн ихний 3 скил бол бас Кукастай тоглолдог. Тэгээд агиним ахаараа гарч ирдэг нэмэлт скилийг бас Кукастай тоглолдог. Тэгээд тэгвэл ингээ харах юм бол зөвхөн кастн дээр нь зөвхөн дип буюу өөрийнх нь чулуу тэгээ ульт хоёр нь байгаа. Ульт нь угаасаа каст ямар ч кастээс ялгаагүй л дээ. Кастэж байсан, кастэж байсан зүгээр угаасаа шууд дараа л өтгчдэг скил болохоор. За зөвхөн ди гэж бодоод хоёр дахь хэлэх гэдэг юм энд юу байна? Double tap ability self cost гэдэг энэ хоёр дарах юм бол зүгээр яг чулуугаа унгах тэр settings нь. Яг энэ хоёрыг л ер нь яг шийдж тоглолт юм. Энийг тэгээд энд ди хоёрыг хослуулж тоглолт юм. За эхний хэлэн за одоо харуулъя. За би cook cast-г тоглолвол яах вэ гэдгийг эхлээ харуулъя. За би W-га буюу өнгөртгөө дараад маус нэгээ дахиж нэмэлтээр дарна гэсэн. Тэгэхээр хоёр зэгцээ би яг хинээс нь бүхнийг яг тайлбарлах юм зүгээр. Dota-г хамгийн амархнаар болон өөртөө хамгийн эвтэхнэр тоглох хичээдэг болохоор яг жоохон иймэрхүү юм дээр жоохон тулж ажиллаж жоохон зассан гэх юм эхнээсээ. За одоо харуулъя. Би одоо шил зөвхөн W-га дарангууд ингээд сум гарч итгэж чад миний скил. Хэрвээ Kukas болгочих юм бол чиний маус хаана байгаагаас хамаараа шууд өнгөрнө гэсэн үг. Ямар ч чамаас одоо юу гэмдэ? Dota 2-ийг чи зүгээр ингээ гарах гэнгүүт л ингээл ядаж та Yes нүгээр асууж байгаа ш. Тэрнтэй адилхан яг санийх чи ингээ асууж байгаа байхгүй нэг юмсан бол Kukas амархнаар тайлбарлах юм бол тэгэхээр надаас би энэ скилээ хийхдээ өөртөө айгүй амархнаар бол урд нь хийхэд бол асуухгүй шууд хийх тэр стиксийн тарал тоглодог байгаа. Та бус скил хийдэж гэсэн дээ айгүй юу. Айгүй чухал. За одоо шил айлын батар ойрхон байлаа гэхэд миний кьюб юу одоо энэ өшөлтөг скил маань бас л дахиад асууж байгаас югаараа маус нэгэрээ. Тэгээ заавал айлын аль таргетыг өшөглөх вэ гэдэг харуулдаг байгаа. Тэгээ энийн болоод хэрэв кукас болгочих юм бол шууд өшөглөнө гэсэн үг. Тэгэхээр ингээд бол зүгээр айгүй амархан болон цаг алдахгүй. Яг тэгвэл эрсбит өөрөө үс амар бол скилтэй тэгээд бүх скилүүд нь танд айгүй хэрэг болдог болохоор алдахгүйгээр урд нь хийх нь олон тоглолт болно. Тэгээ иймэрхүү жижиг гин сеттингс өөр айгүйг тусалдаг. Энэ silence бас хамгийн том юм. E буюу 3 дахь skill хамгийн том нь. Чулуугаа тавила. Дахиад би энэ E-гээр ингээ хайж байгаа байхгүй таргет. Би одоо ширээ чулуугаа алдаа тарах юм бол миний skill хийхдэггүй ягаад гэвэл би яг тэр тушаалаа зөв өгч чадахгүй болохоор. Тэнгүүд эсрэгээрээ cookas болгочих юм бол хэрвээ ингэж байгаа ч ингээд адилхан өшгөхгүй байгаа ч гэсэндээ юу болно? Юу юм да. Илүү зүгээр айгүй илүү амархан байна гэсэн үг. За би одоо шир зүгээр комбог нь яг зүгээр хийгээд үзүүлээ. Тэнгүүт арай ойлгомжтой болох байх. Миний хийх гэдэг юм надад. Тэнгээ ерөөхдөө ямар ч цаг алдахгүй. За би одоо хоёр зүгээр за яг бүр амархнаар яг тайлбарлаад үзье. Би одоо шир энэ 3 скил бүгдийг хэрэглэнэ. 3 скил тэгээд нэг скил хэрэгтэй чулуугаа хайж байгаа. Хоёр скил хэрэгтэй чулуугаа хайж байгаа гэж ерөнхийдөө бол скил болго хоёр даралт ашиглаж байна гэсэн үг байхгүй юу? Миний өшгөлж байгаа скил хоёр даралт надад шаардна. Энэ бас надад хоёр даралт болно. Энэ ингээд нийтдээ 6 даралт, 2 чулуу гэхээр ерөнхийдөө 8 даралт болон маусны 4 даралт, кейбордны бас 4 даралт ч юм уу. Тиймэрхүү хариу, тиймэрхүү хэлэлцэж байгаа байхгүй юу? Тэгэхээр чи ерөө кукаст болгочих юм бол эсэргээрээ энэ шууд нэг дахин багасна гэсэн үг. Энд ч одоо 3 даралт. Тэгээд чулууны 2 даралт. Ерөнхийдөө нэг 2-3 даралт ч юм сейвлээд бүтэн тоглолтонд илүү амархан болгож байна гэсэн үг. За ерөнхийдөө нэг имерхүүл юм байна да. Кукасны ялгаан ч юм уу. За айтем дээр нэг галтгай юм харуулъя. За энэ дөрүн нь болохоор зүгээр л нэг яг саний нэг кукаст скил хэрэглэх үүдээ тэрнтэй ялгаагүй. Мод идэх сэтгүүдтэй хүн дээрээ клэрити дарах ч юм тиймэрхүү юмнууд дээр айгүй юу болгодог амархан болгож өгдөг. Тэгээд кукаст хамгийн илүү сул тал нь юу вэ гэхээр чи мискилик хийх ямар ч юм юу байхгүй. Тэгээд би ч форс стаф дээр тайлбарлаж өгье. Форс стаф болон эвэл дээр тайлбарлаж өгье. За хэрвээ чи кукастн дээрээ биш зүгээр юм дээр тавих юм бол бас форс стаф асууж штэ одоо эвэлээ аль таргт дээр хэрэглэх вэ гэдэг. Тэгээ ингээ хэрэглэж байгаа. Хэрвээ ямар нэгэн байдлаар чи би одоо кукаст буюу за хоёр дээр тавьчих гэсэн үг. Ямар нэгэн байдлаар чи баатартай хитрхээ ойрхон дота бол угаасаа хэрэглэх скил онолт болон хэрэглэх юмнууд нь бүгдээрээ энэ баатарын дотлын энэ тойрог гэдэг байгаа. Тэгээ дээрэс нь харах юм бол энэ жижигхэн тойрог
харагдчих бол дээр энэ жижигэн тойрог болон миний жижигэн тойрог бол айлын жижигэн тойрог эднээс хамар шийдэг байгаа. Тэгэхээр яг хэрвээ settings дээр тасаагүй байгаад тэгээ чи энэ тойргоч хитрхээ ойртох юм бол энэ cookcast skill-ээ алдах айгүй эрсдэлтэй гэсэн үг. Хэрвээ чи өөрөө картаа оруулах чадахгүй бол тэгээ өөрийн өөр дээрээ дарах ч юм уу бат айлын бартаа дарах миний маусыг голдон дарж байгаа ч гэсэн аль дээр дарагдах нь бол за энэ удаа айлынхтай дарах. Яг бол камерын жоо уулаадсан жоохон аксийн тал руу орцсон байсан шүү. Одоо ч кесрхэн жоохон хөдөлгөөд өөр дээрээ шууд дарж байгаа. Тэр cookcast-ыг хэрвээ яг бүр картаа оруулаад сайн ашиглаж чадахгүй бол жоохон хохирлттэй гэсэн үг. Нилийн олон тоглолт шаардах. Fast force та байвд бас ямар ч ялгаагүй. За би одоо create hero ямар ч хамаагүй. За lion гэдэг чи. За манай баатар байла. За бүр зүгээр төсөөлөж шүү. За. За айлын баатар манай нэг. За манай нэг бүр алхачихлаа заа ёо. Тэгээ ингээ бас яг энэ хоёр ингээл зодтолж байгаа шүү. Дайнд нэмэрхүүл зөндөө юм болно шүү. Яг хоёр үний контест болно шүү. Тэнгүүд одоо миний энэ юу? Force topic би. За дахиад cookcast буюу хоёр дээр нь тавьчих. Тэнгүүд яг санийх шиг юм гарч ирэх байхгүй юу? Чи одоо айлын хүн бас эндээс ирж байгаа. Хүнээ ингээ доош нь force тод ингээ гаргаж болох үйлдэлийг чиний мискэлэг чинь эсэргээрээ хүнээ гарах биш айлын үнийг force тогч юм иймэрхүү их алтаа гараад. Тэгэхээр маш олон тоглолт болон ямар item дээр яаж хэрэглэх вэ гэдэг нь юу? Чухал. Одоо яг хамгийн яг хэцүү хоёр нь л энэ юм байна миний хувьд. За эсэргээрээ яг юун дээр би одоо яг юун дээр хамгийн их ашигладаг вэ? Hex бол миний хувьд угаасаа л яг cookcast-ын дээр best гэж боддог юм байгаа. Яагаад гэвэл өөрөхтөрөө өөрийн баатрууд бол өөрийн крипто дарж болохгүй зөвхөн айдихтай дарж болдог болохоор одоо ингээ яаж одоо ингээ давхарлцсан байдаг гэсэн би view-сгээ ингээ хаанч дарж самуугүй шууд hex нэ гэсэн үг. Ямар цаг алдахгүй. За би одоо жишээл нөгөө нэг юм уу хийгээд үзэл л та комботой хамт. За энэ дайлын баатар манай хоёр юм байлаа. Өнгөрлөө хэсгээ дарлаа. Аа сэт дахиад орж байна. Тэгээ хэлхээд та санаа бол нэг иймэрхүү юм байна. Сэний маркийн хувьд. Тэгээ бүр амар өөр хэрэг болдаг юмнууд ч нэг байхгүй юм лөө. А дагер бас айгуу чухал. Одоо жишээлбэл за ер шикэр гэдэг баатарын хувьд нилийн харж байгаа дагераа хэрэглээд ороод үлтэй хэрэглэдэг баатар шүү дээ. Тэгэхээр яг дагер магнитик юм би яг өөртөө итгэж яадгүй юм. Cookcast-ын дээр тавьж зүрхэлдэг юм. Угаас анхаарсаа тэгэж чадаагүй яг Forster битрийг зүгээр болгодог юм. Тагэрийг үл чаддаг. Яа гэвэл маш их алдаа гаргадаг. Яг энэ item. Бус нь болохоор ядаж юу байгаа штэ. Юуг тайлбарлах зүгээр юм бол. За зэрэгт өөртөө яг оролдоод ирэхээр бүх юмнууд нь тодорхой болоод ирэх бах. Тэг яг тэгэд үзээрэй. Ийм юм байна. За бас түрүүний юу? Нэг тэр камер хөдөлтөг. За энийг итгэвчүүдэд тоглоод үзье за. За аль дээр эрт шигэр аль дээр тэро enemy зайлын шигэр том олгч дүү. Тэр сэний жижигэн камер хөдөлгөөнийг анзаарч байна уу? Тэр жижигэн чичрэнүүдийг. Тэр жижигэн чичрэнүүдийг. Иймэрхүү юмнуудыг яадаг байгаа. Тэ би демо төр хийхээ амархан харагдчих магадгүй. За жишээлбэл айгуу том тэмцэн дээр амар фокустай ингээд л байж лаа штэ. Тэнгүүд ямар нэгэн байдлаар харанхуй газраас айлын үний стан. За би одоо жишээлбэл харуулъя. Тэг нэг иймэрхүү байдлаар ч одоо жишээлбэл айлын үний харж амжааг байхад над дээр яг тийм чухал скил норж ирэх юм бол сандрал скул юу гэдэг нь фокус алдуулах тиймэрхүү юмуд маш их гарч ирдэг болохоор спорт тоглож байгаа бол ер нь иймэрхүү юм хэрэггүй байх гэж бодож байна. За өөр ч ерөнхийдөө нэг тиймэрхүү юм гайг واخа басна. Тэр камер нь бас юм хар байл бас зүгээр гэж хэлсэн байгаа. За ерөнхийдөө нэг иймэрхүү юм байна да. За энийг бас харуулъя автотак юм. За ийм байгаа нэ юу. За бүр тач шиг харуулнаа. За зүгээр ингэ байж байгаа. Би одоо жишээлбэл за энд нэг жижигхэн дайм болчихлоо гэх зүгээр айлын нэг баатар зүгээр харахугаас ингээд ямар нэгэн байдлаар гараад ирэй гэж бодъё. Тэгвэл шууд нэг миний баатар ямарч контрол өөрөө шүү зөхөд эхэлчихэж байгаа байхгүй. Тэгэхээр чиний позишн алдагдан тэгээд мэдээж хамгийн чухал нь яг
ханаас юу их гээд байгаа нь айлын хүмүүсээ шууд мэддэгдэнэ гэсэн. Тэгэхээр яг иймэрхүү юмнууд яг хэрэггүй байна. Би тэгээ яг яаж яг хамгийн зөв хэрэглэх арга нь болохоор зүгээр carry хүмүүс маш том дайн дотор одоо юу гэдэг зөндөө олон баатартай байхад за void chrono гээд тэр тоторох баатаруудаа зүгээр яг attacker зурдаг чинь ер нь зүгээр яг тийм carry хүмүүс жоохон хэрэгтэй байх л гэж бодсон. Тэрнээс бусдаар бол яг миний спорт хувьд бол яг тийм чухал хэрэг болоогүй юм байна. За зэр нь имерхүүл юм шиг байна да. Имерхүүл мэдээл болж явах шиг байна. Тэгээд дахиад ийм хэрэгтэй юмнууд юм уу скул стрим хийж байхад асуултсан бол дахиад нэг имерхүү бичлэг оруулах байха. Үзсэн хүмүүстээ баярлалаа. Тэгээд намайг үзэх дуртай бол тэр ороод subscribe, like гэдрийг дараад өгөөрэй.